Манда баатар. Та бүхэндээ энэ орой өдрийн мэндэ хүргэе. Тэгээд бидний ээлжид арчаатай болог эхэлж байна. За бид гурав өнөөдөр яах вэ гэхээр манай блогийн зүгээс тийм тавилттай жүжигчин жирэмсэн эмэгтэйг гар өргөн такси байрлуулан зогсооно. Тэгээд хамгийн гол нь манай жүжигчин эмэгтэй маань мөнгө байхгүй. Тэгээд гэрлүүга нам хүргэж өгөөч гэж гуйвэн тийм ээ. Хэрвээ зөвшөөрсөн жолоочийг бид гурав өөрсдийн зүгээс баярлуулнаа. Тийм ээ, манай ачаатай блогт хамт байгаараа бид нар маш гоё зүйл үзүүлэх болно. Мандан баатар. Сайн явцгаая. За. За ямар ч юм жүжигчийн эмтгээ гаргаад зогсоочлоо. Жигэн жирэмсэн биш шүү. Тийм. Гэцэр нэг юм ороогоод ингээд дэлтэй байгаа. Тий, дэр ийцэн. Дэр ийгээд ингээд яг жирэмсэн юм шиг болгоцсон байгаа. Тэрнээс яг жирэмсэн бол биш юм аа. Тий. Гадаа бол бас маш хөдөн мөн шүү дээ. Амар хөдөн байна. Хэдтэй байгаа юм бэ? 30 юм шүү. 30 ч үгүй юм бэ. За нэг 22 3 таа юм шүү. За. За эхний машин зогслоо. Семаноха. Юм асуух гэсэн. Нөө нэг ярмаг руу дүүд нар мөнгө авахгүй юм л да. Та нэг ярмагт хүлээдэх боломж байна уу? Тийм үү. За за баярлаа. За за ямар ч боломжгүй л гэж хэрвээ өгсөн баг тийм ээ. Гэхдээ яг хаа бас сэжи заавал юу ихшилтэй. Хүний эрхэлтэй. Тийм бас альфтаа бол биш. Альфтаа бол биш. Ажилтаа явж байгаа ч юм байгаа. Зав уу явж байгаа ч юм байгаа. Ажилгүй ч явж байгаа юм байгаа. Ажилгүй ч явж байгаа юм байгаа. Хамгийн гол нь манай жүжигчин төс яг хэр реакшн гаргах юм сарах гэдэг байхгүй тий. Хүмүүс маань ер нь хэр тосчин. Манай ч гүн гайгүй дээ тий. Гайвээ гай. За бид нар муу адил объектээс өссөн. Сайтаас өссөн. Сайт өөрчлөгдсөн. Гадаа бол нилэн чам байна. Хөтмөн тий. Хөтмөн хөтмөн. Тий, тэгээ бид чинь цөөхүүлэх нэ. 3 сая монголчууд бас нэг нэг гоё хайлцгаая. Сэмано, а ярмаг их гэсэн. Юм асуусан. А чи ярмаг. Батан чиг. За, үгүй үгүй биш. Ярмаг руу. Тэ. Юм асууж болох байха. Би нэг мөнхөө амстаа та төлөх боломж байна уу? Бас ачаата блогийн бас гол зорилго гэх юм бол тэгэл бас ин жирэмсэн эмэгтэйчүүд зам дээр гар өргө зогсчих юм бол бас түүлэ шидэж чагараа. Тэр завтай байх тийм. Тэр завтай байвал бас олны олонд бол бас хүн чанартай аав их хөөж охин байгаа да. Бага бага тийм. Ярмаг аха. Ярмаг хаана ч үгүй. Аа, ярмагийн бодол. Тий. Ярмагийн бодол. Тий. Ярмаг явах гэсэн. Энэ хүн даргаан. Аа, тийм үү. Ийм асуухгүй би мөнгөгүй юм л та. Та надад хүлээж өгөх боломж байна уу? А ярмаг явах гэсэн. Би хамгийн гол мөнгөхгүй байна л та хаа. Тийм та наав төхөөлөө төх боломж байна уу? Аа тийм үү. За за баярлаа. Юм асуучих байхаа. Ярмаг явах гэсэн. Тэгээд. Тэгээд би хамгийн гол нь өөр мөнгөхгүй байна л та наав төхөөлөө төх боломж байна хаа. Очоод уу. Ярмаг инт. За за. Thank you.
сайн байна уу? Ярмаг явах гэсэн. Аа, юм асуусан. Би ямар мөөхгүй юм л та. Хүлээд өгч гарах уу? Ярмаг. Би хамгийн гол мөнгөгүй юм л та. Та наад хүлээд өгч боломж байна уу? Би ямар мөнгөгүй юм л та. Та хүлээд өгөх боломж байна уу? Болох уу тий? За. Сайн байна уу? Заа баярлалаа. За. За баярлалаа хаа. Маш их баярлалаа. Сайн аа. Чичиг ихтэй, жирэсэн ихтэй болсон баярлалаа. Тэг бас нэлээ удаан зогсоод бас ямар хөө туслахгүй бас нэлээ харж илаа. Тэгээд баярлалаа. За манай ямар ч жирэсэн ихтэй биш гэзэр юм болсон ихтэй. Аа жижиг юм ихтэй. Тий. За баяр хүргэе. Аа манай блогийн зүгээс за манай жүжигчин юмтай туссан болохоор бид гур бас чиний хүн чанарыг үнэлээд 300 мөнгөөр бэлэг бэрж байна. За манай бодлыг үзчихсэн юм. Үзчихсэн. Аа за за. Баа бас тайлдаг бол байсан бас. Тийм. 300 мөнгө өгөө. Оо за ил. За. За. Ямтан шаарсан үзүүтэй болтгоо. За. Баярлаа. Тэгэд энэ 300 мянга төгрөгийг ялагч боллоо. Баяр хүргэе. Баярлаа. Хүн чанарыг үнэлсэн юм аа. Баярлаа. Баярлаа. Тэгээд тэр чиногийн салтыг харсан өөр хараагүй. Энэ нэг миний рок дүр өгөхгүй. Саяхан бид нар нөгөө рокстар гээд баярын контент хийсэн. Тэгээд бүх IPTV-д байгаа үзээрэй заа юу. Үзээрэй үгүй. Ийм салта яаж үжилсэн байг үзээрэй. Аа за за. За энэ сал нь маа дэрвэд гой зөгчин үү? Зөгчин. За за баярлаа. Баярлалаа өстой ирэхгүй шүү. За шоолон тусалж яваараа за. Яг энэ цагаараа л байна шүү дээ тий. Би ихээр ачаатай байж чадлаа. Нэг юм асуучих тий. Одоо чамайг үзэж байгаа Монголын мянган мянган одоо эрэгтэй эмэгтэй жолооч нар байгаа. Тэдэртээ хандж үзье гэж хэлмээрээ. Ань тий. Нэ димтэй байгаараа л гэж хэлээ да. Аа. За. За та баярлаа. За баярлаа. Чи шүү. Монд шүү. Ой шүү. За шинэ оноо сайхан уртаарай. За баярлаа. За. Амжилт. Амжилт. За. Таасна уу?